Сайн бацхан аа. За, энэ өдрийн мэнд хүргэе. За, өнөөдрийн хичээл дотоод шүрлийн эргэтний тогтолцоо гэсэн хичээл байна. За, дотоод шүрлийн эргэтэн гэж юу вэ гэдэг талаар өнөөдрийн хичээл дээрээ үзэх нэ. За, дотоод шүрлийн үйл ажиллагаанд оролцдог эргэтнүүд ямар эргэтнүүд байдаг вэ гэж. Тэгэхээр дотоод эргэтний тогтолцооны хими мэдээ дамжуулагчид буюу дааврууд нь дотоод шүрлийн булчирхаануудаас гардаг. Эдгээр булчирхаанаас ялгарсан дааврууд нь ямар нэгэн гуурс цоргоор дамжилгүй шууд цуснд шимэгддэг учраас биеийн эс бүрт хүрч очдог байна. За, дааврууд тодорхой эд эрхтнүүдийг онцолж очих бөгөөд тэдгээрийн үйл ажиллагаа нь биеийн эрхтний химийн зохицуулалтыг бий болгодог чухал ач холбогдолтой юм аа. За, дотоод шүрлийн булчирхай одоо юу ордог вэ гэд. За, тэгэхээр өнчин тарих тийм ээ. За, өнчин тарих бомбай булчирхай, сэрэ булчирхай, бөөрний дээд булчирхай, за, нойр булчирхай, өндгөвч, за, төмсөг гих зэрэг эдгээрээс гарч байгаа шүрлүүдийг бол ерөнхийдөө дотоод шүрлийн булчирхаанаас гарч бий дааврууд гэж нэрлдэг байх нэ. За, тэгвэл дотоод шүрлийн булчирхаан тогтолцоо нь хэд хэдэн булчирхаат эсвэл буюу зарим нэг эд эрхтний булчирхаануудаас хамаардаг. Тэгэхээр хэд хэдэн булчирхаат эдүүдээс хамаардаг нь болохоор бомбай булчирхай гэдэг байх нэ. За, эрхтний булчирхай бол юу гэдэг вэ гэхээр төмсөг, өндгөвч, зүрх зэргийг бол булчирхай гэж бас хэлдэг байх нэ. За, мэдрэлийн тогтолцоо сул цахилгаан дохойг ашигладаг шиг энэ тогтолцоо нь бол дааврыг ашиглан биеийн үйл ажиллагааг хянаж удирдах байдаг байх нэ. За, дээрх хоёр төрлийн тогтолцоо нь бол тархинд нэгдэн биеийн үйл ажиллагааг дэмжиж ажилладаг болож үйлчлэх хурд нь бол харилцан өөр өөр байдаг. За, мэдрэлийн тогтолцоо бол сул цахилгаан дохойг ашигладаг шиг энэ тогтолцоо нь бол дааврыг ашиглан биеийн үйл ажиллагааг хянаж удирдахаараа онцлог байдаг байх нэ. За, мэдрэлийн тогтолцоо нь хэдэн секундын дотор хариу урвал үзүүлдэг хэдий ч түүний үйлчлэг нь бол удаан үргэлжилдэггүй. Харин зарим даавруудын үр нөлөө хэдэн цаг, хэдэн 7 хоног, хэдэн жилийн туршид бол үргэлжилдэг байна. За, дааврууд нь бол бодисын солилцооны химийн бодисуудын задрал, биеийн шингэний тэнцвэрийг хадгалах, шээс үүсгэх, биеийн өсөлт хөгжилтийг бий болгох, нөхөн үржихийг бий болгох зэрэг үйл ажиллагаануудыг зохицуулдгаараа чухал ач холбогдолтой. За, булчирхаанаас ялгарах дааврын хэмжээ нь бол одоо цусан дах бодисын хэмжээ, мэдрэлийн тогтолцооноос ирж буй мэдээлэл болон бусад хүчин зүйлсүүдээс шалтгаалan гадагшилж байдаг. За, дааврууд нь бол цусанд шимэгддэг учраас даавар болгон биеийн бүх хэсэгт хүрч очих чадвартай байдаг гэж үздэг. За, гэвч зарим даавар нь даавар бүрийн молекулын хэлбэр нь зөвхөн биеийн бай болох эд эрхтэн хүлэн авахчд тохирхойц байдлаар байдаг байна. За, дотоод шүрлийн эрхтэнүүдийн үүрэг. За, эндээс эхлээд бол одоо нөгөө дотоод шүрлийн эрхтэнгээс одоо ямар үүрэгтэйгээр одоо ямар даавар ялгардаг вэ? Тэ, энэ нь ямар ач холбогдолтой вэ гэдгийг үзэх гэж байна. За, ингээд нэгдүгээрт нь бол боргоцоо даавар. За, бидний яриад байгаа боргоцоо гэдэг тархинд байдаг. За, одоо энэ доод талд бол энэ эндокрин систем буюу дотоод шүрлийн эртэн тогтолцоог харуулж байна. За, ингээд тархинд байгаа гурван дааврыг харуулсан байна. Боргоцоо, булчирхай. За, харааны төвөрийн доод булчирхай, өнчин тарих гэдэг. Өнчин тарих маань бол маш жижигхэн тийм ээ тарих байгаад байгаа шүү дээ. За, тэгээд нөгөө хараа альва ямиг харахад тэр харааг бий болгож өгдөг тийм мэдрэлийг нь дамжуулж өгдөг харааны төв үргэж байна. За, мөн боргоцоо гэж байна. За, боргоцоо өлчирхай ямар үрэгтэй юм бэ гэж. Тархины голд байрлах шош.
хэлбэртэй 100 болчирхай юм аа. Шош хэлбэртэй 100 болчирхай юм. Энэ болчирхай нь мелатонин гэгч тааврыг бий болгох бөгөөд хүний биеийн хэмт үйл ажиллагаа одоо биохимийн үйл ажиллагааг бий болгож байдаг. Унтах, сэрэх, давтамжийг цаашлбал нөхөн үржихийн хөгжилд бол чухал үр гүйцэтгэдэг даавар юм байна. За дараах нь харааны төвөгрийн доод орчин. Харааны төвөгр. За энд бол мэдрэлийн эсүүдийн бөөгнөрөл нь мэдрэл болоод даавруудын тогтолцооны гол холбогч зангилаа болох бөгөөд зохицуулагч даавруудыг ялгаруулж идэг. Тэр нь үнчин дархинд очдог байна. За харааны төвөгрөөр мэдээж ирэг нөгөө хараагаараа харааныхаа мэдрэмжээр мэдрэлийг хүлээж авдаг. За энэний тусламжтайгаар мэдрэл орчны үрдүнд одоо даавар ялгарч яхна. Энд зохицуулагч дааврууд ялгаруулснараа үнчин тархинд мэдээлэл өгч идэг гэсэн. За үнчин тархин бол дотоод шүүрлийн олон булчирхаануудын үйл ажиллагааг бол ерөнхийд нь удирдах байдаг маш чухал тархи юм а гэж үздэг. За ингээд дотоод шүүрлийн олон булчирхаануудын үйл ажиллагааг удирдах тархи бол үнчин тархи юм байна. За бамба булчирхай. За бамба булчирхайг бол бид нар бүгдээрээ мэддэг бах тийм ээ. Бидний хоолой гэж яриад байгаа тийм ээ. Ил хоолойн урд хэсгээр байрлаж идэг юм булчирхай байгаа. Нилээн том булчирхай байгаад байгаа. За бодисын солилцооны идэвх буюу биеийн энерги зарцуулалт, зүрхний цохилтын тоо хэмжээ зэргийг хяндаг булчирхай бол бамба булчирхай юм аа. За бусад дотоод шүүрлийн булчирхаануудаас ялгаатай нь дааврууд удтал хадгалагдах чадвартай. За үүгээрээ онцлог. Тэгээд биеийн болон энерги зарцуулалт зүрхний цохилтын хэмжээг хянаж өгдөг, бодисын солилцооны идэвхийг бий болгож өгдөг чухал даавар бол бамба булчирхай байх нэ. За дараах нь болохоор сэрэ булчирхай. За чэж буюу одоо нөгөө хоёр уушигны дээд талд байрлаж байгаа. Одоо энэ зурган дээр бол шараар харуулсан байна. За дархлааны тогтолцооны цагаан эс буюу Т-эс. Дархлааны эс гэж ярьдаг шээ, тийм ээ. Т-эсийн өсөлт хөгжилтөд нөлөөлөгч гурван дааврыг ялруулдаг булчирхай бол сэрэ булчирхай юм аа. За дараах нь зүрх. Зүрх нь артропептин гэх зүрхийг тайвшруулагч дааврыг ялгаруулж байдаг. Зүрх байнга савлаад, байнга өөрчлөлттэй байгаад ингээд байх юм бол хүн тайван бас байх шээ, тийм ээ. Тэгэхээр түүнийг тайвшруулах зорилгоор артропептин гэдэг ийм даавар ялгарч байдаг байна. Энэ нь цусны эзэлхүүн ба даралтыг босгохоос гадна бие махбодын шингэний зохицуулгыг бий болгоход оролцдог чухал даавар юм ба. За зүрх маань мөн одоо цусны тогтолцоо, цусны эргэлтийг бий болгохоос гадна давхар яадаг байх нь зүрхийг тайвшруулах, цусны даралтыг багасгах, бие махбодын шингэнийг зохицуулах ийм чухал үүрэгтэй булчирхайтай байна. За дараах нь бөөрний дээд булчирхай. Бөөрний дээр байгаа тэр адренал гландс гэдэг байгаа тийм ээ. Адренал гландс гэдэг энэ дээр заасан байгаа. За энэ бол бөөрний дээд булчирхай. За гадар холтослог давхарга нь бие махбодын шингэний зохицуулалтад оролцож калий, натрий зэрэг сахарын солилцоог тогтворжуулах дааврыг бий болгож идэг, стероидыг ялгаруулдаг. Харин доторх тахирлаг давхарга нь адреналиныг ялгаруулж идэгээрээ чухал ач холбогдолтой. Тэгэхээр бөөрний дээд булчирхай хоёр тал тийм ээ. Гадар холцлог давхарга нь болохоор бие махбодын шингэний зохицуулгыг бий болгож идэг. За сахарын солилцоог тогтворжуулж идэг нь бол дотор давхарга нь болохоор яадаг байна уу? Адреналиныг ялгаруулж идэгээрээ чухал ач холбогдолтой байна. За бөөр. Ясны шавай чөмгөнд үүсэх цусны улаан эсийг төлжүүлэхэд идэвхтэй оролцдог бөгөөд эритропоитин гихч даврыг ялгаруулж идэг.
За ясны чөмгөнд үүсэж байгаа тэр улаан эсийг төлжүүлэхэд идэвхтэй оролцдог зүйл бол бөөр байх нэ. Бөөр бол одоо ялгаруулах тогтолцооны нэг чухал хэсэг шүү дээ, тийм ээ. За их шүүдэг гэж ярьдаг, тийм ээ. Тэгэхээр энэ шүүх явцтай бас цусны улаан эсийг бас төлжүүлж ядгараа чухал байх нэ. За дараах нь хотод. За энэ дээр энэ зурган дээр бол энэ ягаан өнгөөр харуулсан байгаа. За хотод нь хоолны шингэцийг нэмэгдүүлдэг. За ферментийн үүсэлт буюу ялгалтыг зохицуулж дааврыг ялгаруул зохицуулагч дааврыг ялгаруулж байдаг. За тэгэхээр хотод бол нөгөө хотодны шүүс гэж ярьдаг. Хотодны кисэлдэ хүчил гэж хүмүүс яриад байдаг шүү, тийм ээ. За энэ нь бол хоолны шингэцийг нэмэгдүүлэх, ферментийн үүсэл болон ялгалтыг зохицуулж идэг, дааврыг ялгаруулж идэг байх нэ. За сүүлийн болол сүүлийн чухал бас дааврын нэг бол энэ нойр булчирхай юм аа. За энэ дээр бол шар өнгөөр бидэнд бол харуулсан байна. За нойр булчирхай нь бол лангрингасин арал гихч дотоод шүрлийн эсийн бөөгнөрлтийг агуулж инсулин, глюкоген зэрэг төрлийн дааврыг ялгаруулж идэг. Лангрингасин арал гихч дотоод шүрлийн эсийн бөөгнөрлтийг агуулж инсулин болон глюкогений төрлийн дааврыг ялгаруулж идэг. Энэ хоёр нь бол биеийн энергийг хянаж зохицуулахаас гадна цусан дахь сахарын хэмжээг багасгаж ихсгэж байдаг байх нэ. За тэгэхээр инсулин гэдэг одоо юу вэ гэхээр чихрийн шижин өвчнөр өвчлсөн хүмүүс бол одоо яадаг инсулин тариулна гэж ярьдаг ш. Тэгэхээр нойр булчирхай тэр инсулин давраа одоо ялгаруулж чадахгүй бага хэмжээгээр ялгаруулж байгаа энэ тохиолдолд бол яг сахарын хэмжээ нэмэгдчихэд. За энийг бол инсулинээр тарьж яадаг юм уу тусалж байдаг байх нэ хажуу нь басна, тийм ээ. За нөгөө хэсэг нь буюу гликоген нь бол инсулиныг ихсгэж байдаг аа гэж. За дараах нь бол гиз. Гиз бол ходоодтай адил хоолны шингэцийг нэмэгдүүлэх ферментийн үүсэлт ялгалтыг зохицуулж байдаг. Даавруудыг бас ялгаруулж байдаг аа. За энэ гиз гэдэг дэр нөгөө нарийн бүдүүн гизснүүд маань тийм ээ. Өөрийн гисэн хоол боловсруулах, шингэцийг нэмэгдүүлэх ферментийг ялгаруулж байдаг байх нэ. За өндгөвч. За өндгөвч буюу төмсөг маань бол одоо нөхөн үржихийн тийм ээ чухал эрхтэн бөгөөд за эдгээр маань одоо даавар ялгаруулахгүй байвал одоо үр тогтож нөхөн үржих үйл явц бол зогсно гэж үздэг. За ийм учраас бол энэ хоёр юу маань даавар маань тийм ээ маш чухал байх нэ. За эмэгтэй хүнд бол өндгөвч буюу хос өндгөвч нь эстроген, прогестерон гэсэн хоёр бэлгийн даврыг ялгаруулж идэг. Эдгээр нэг нь өндгийн эсийн боловсролт нөгөө нь умайн хананы зузаарлтыг идэвхжүүлдгээрээ онцлог байдаг. Эстроген нь бол өндгийн эсийн боловсролтод оролцох бөгөөд прогестерон нь бол умайн хананы зузаарлыг бий болгож өгдөгөрөө давуу юм аа. За төмсөг буюу эр бэлгийн дааврыг бий болгогч төмсөг нь тестостерон гэсэн тестостероныг агуулсан андрогенийг ялгаруулж идэг аа. Андроген даавар тийм ээ. Тестостерон бэлгийн даавар, эр бэлгийн даавар болох тестостероныг агуулсан андрогенийг ялгаруулж идэг. Энэхүү даавар нь эр бэлэг эрхтний хөгжил, бойжилтыг идэвхжүүлж, эр бэлгийн эсийг боловсроход нөлөөлөхөөс гадна эр хүйсийн хоёрдогч шинжүүд болох сахал, төвөх дуу хоолойд бол нөлөө үзүүлэх ийм онцлогтой өвөрмөц нөхөн үржихийн одоо даавар юм байна. Тэгэхээр эр хүний одоо хоёр дахь шинж тэмдгийг бий болгоход бас чухал нөлөө үзүүлдэг байна нэ. За энэ зурган дээр бол эрэгтэй эмэгтэй хоёр хүний одоо юу ах нөхөн үржихийн өндгөвч болон төмсгийг нэг юм дээр бий дээр харуулсан байна шүү. Даавар ялгаруулж. Дааврууд нь хими мэдээлэл агуулж байдаг бөгөөд тэдгээр нь
Тэдгээр нь булчирхаанууд болон бусад эд эрхтнүүдийн үйл ажиллагааны явцыг хянадаг. Хүний биеийн аль ч хэсэгт даавар ялгаруулагч эсүүд байж байдаг бөгөөд за тэдгээрийн ихэнх нь үүрэг үйл ажиллагаагаараа тус тусдаа бүлэг үүсгэн булчирхай айлбараар оршиж байдаг. За жишээ нь бол бомбай булчирхай юм аа. За гол их булчирхай гих дотоод чүүрлийн булчирхай тогтолцооны хамгийн гол үүргийг гүйцэтгэдэг эрхтэн бол үнчин тарих юм аа. Энэ нь үнэндээ хоёр хилтерхий буюу тус тусдаа хоёр булчирхаанаас тогтдог. За үнчин тарихны өмнөд хилтерхийг бол аденогиповиз гэж нэрлэх бөгөөд түүний нийт жингийн ихэнхийг нь эзэлж байдаг. Харин арын хилтерхий нь бол нейрогиповиз гэж нэрлдэг байна. Аденогиповиз нь өмнөд хилтерхийнээс гол 8 дааврыг ялгаруулах цуснд нэвчүүлэх үүргийг гүйцэтгэдэг. Өнчин тарихны дийлэнх талд нь байрлах харааны төвөр дээхэн талд нь байрладаг. Өнчин тарихны дээхэн талд байрладаг харааны төврийн доод орчны мэдрэлийн эсүүдийг ялруулдаг хоёр гол дааврыг арын илтерхий хүлэн авдаг байна. За харин харааны төврийн доод орчмын зарим мэдрэлийн эсүүдээс ялгарсан дааврууд хялгсан судсаар дамжин өнчин тархины өмнөд хилтерхийд орж дааврын ялгаралт хэрхэн явагдаж байгааг хянан зохицуулдаг байна. За дааврын үйл ажиллагаа. За түрүүний нөгөө дурдаад байсан дааврыг маань энд харуулж байна. За нөгөө харааны төвгөр нөгөө өнчин тарих тийм ээ зэргүүд маань харагдаж байна. За мөн энд нөгөө бомбай булчирхай тийм ээ сэрэ булчирхай бөөрний дээд булчирхай за нойр булчирхай өндгөвч төмсөг зэрэг зүйлсийг харуулсан байна. За дааврууд нь өөрсдийн бай болдог эсүүдийн химийн шин чанарыг хувьсхан өөрчилж үйл ажиллагаа явуулж байдаг. Дааврууд нь эсүүдийн биохимийн хувирлыг зохицуулахгүйч урал явагдах төвшинд тодорхойлж өгдөг байна. Янз бүрийн өдөөх механизмаар төрөл бүрийн дааврууд үүсэх бөгөөд дээрх дааврууд ялгардаг байна. За дааврын хяналтын механизм. Дааврууд химийн бүтцээр стероид молекулуудаас бүтсэн эсвэл уурга амин нэгдлээс бүрдсэн гэсэн хоёр бүлэгт хуваагддаг. Эдгээр бүлгийн үйл ажиллагаа явуулах зам нь адилах. Энэ хоёр бүлгийн дааврууд нь ямарваа нэгэн бодисын үүсэлтээс хурцгадаг ферментийн ялгалтыг ихсгэж багсгаснаас тухайн бодисын үүсэх хим хэмжээг өөрчлөх биохимийн үйл ажиллагааг явуулдаг байна. Харин эсийн хүрээнд бол уг хоёр бүлэг нь өөр өөр хоёр өөр үйлчлэлийн механизмтай. Уург болон амин дааврууд нь эсийн гадаргуу дээрх хүлэн авахчтай харилцан үйлчлэлцэж, харин стероид дааврууд нь эсийн доторх хөдөлгөөнт рецепторттай харилцан үйлчлэлцсэн үр дүнд дааврын хяналт явагддаг байна. За дааврыг өдөн ялгаруулагчд. За дотоод чүүрлийн булчирхайнууд даавар ялгаралтыг өдөөгчд нь олон янз байдаг. Зарим тохиолдолд булчирхай нь цусанд буй бодисын төвшнгөөс шалтгаалж эргэх холбоо механизмын тусламжтайгаар шууд өдөөгдөж байдаг. Зарим үед харааны төврийн доод орчин буюу өнчин тарих хоёрын хавсарсан үйлдлийн үр дүнд эргэх холбооны завсрын механизм оролцож байж өдөөг ялгаруулж байдаг байна. Бөөрний дээд булчирхай нь хоёр өдөөгчтэй бөгөөд гадар холтослог хэсгийг харааны төврийн доод орчны дохиоллоор өнчин тархинаас ялгардаг адренокотикотропин гихч даавар хянан зохицуулж байдаг. Адренокотикотропин гэдэг даавар
хянан зохицуулна. За харин дотор тархилаг хэсгийг нь бол шууд харааны төвгөр буюу доод орчны мэдрэл идэвхжүүлдэг. За эндээс үзэхэд зарим булчирхайнууд маань бол яах нь хоёр өөр өдөөгчдөөс харааны төвгөр болон өнчин тархинаас эсвэл хоёулангаас нь зэрэг бас өдөөгдөж дааврыг ялгаруулж идэг байна. Харин дотор тахирлаг хэсгүүд нь шууд харааны төвгөрийн доод орчны мэдрэлд идэвхжүүлдэг байна. Ингээд дээрх дааврууд маань ямар эмгэгийг үүсгэдэг вэ? Дааврууд маань ялгарахгүй байвал юу үүсэх вэ гэдэг талаар яриа. За зарим нэгэн дааврууд нь олон төрлийн үйлчлэлтэй байдаг учраас дааврын аливаа нэг эмгэг нь хүний биед баггүй хохирол учруулдаг байна. За дааврын өмнө нь гипер, гипо гэх мэтчлэн нэрсүүдийг бичдэг бөгөөд гипер гэдэг бол одоо даавар ихтэх буюу түүний бай эргэтэн улам идэвхтэй болохыг бол гипер гэж нэрлэдэг. Харин гипо гэдэг нь бол дааврын үйлчлэлийн хэмжээ багасныг илэрхийлнэ. Тэгэхээр дааврын эмгэг гэдэг маань бол дааврын хэмжээ маань нэг үл ихсдэг, нэг үл багасдаг ийм байх нь. За үүнээс шалтгаалаад эмгэг үүсдэг байна. За дааврын өвчин булчирхад гэмтэл учирсан булчирхад гэмтэл учирснаас голчлон үүсэх ба ихэвчлэн аутоиммуны эсвэл цусан хангамжийн өөрчлөлтүүд үүний шалтгаан болох нь бий. За аутоиммун гэхээр одоо нөгөө дархлын систем гэсэн үг тийм. Ихэвчлэн дархлын систем буюу цагаан эс үүсэх, цусан хангамж бий болох энэ явцад одоо булчирхад гэмтэл учирсан мэдэгддэг байх нэ. За дааврын эмгэгүүд нь жишээлбэл ямар эмгэгүүд байдаг вэ гэхээр өнчин тархины хавдар. За мэдээж хэрэг энд тархины зураг харагдчихээн. Энд тархин дээр одоо яг нэг ургацэг үүссэн байх. Түүнийг одоо юу гэдэг нөхөр өнчин тархины хавдар. За хортой хоргүй хавдрууд гэдээ байгаа тийм ээ. За зарим энэ хавдрыг одоо яах вэ гэхээр шимэгдүүлж авч болдог. Эсвэл одоо яг болохгүй хавдрын улмаас одоо бас ордог ийм аюултай. За эцинко кушинкийн хам шинж гэд. За энэ нь болохоор нөгөө эцинко кушинкийн хам шинж гэдэг нь энэ арьсан дээр одоо нөгөө улаан ийм арьсны язрал мэт ийм туурлж их юм ийм соривжил үүсч идэг. Ерөнхийдөө бол хүмүүс ихэвчлэн нөгөө тархах жирэмсэн болох үед арьсан дээр ийм юу арьс зулгарх тийм ээ ийм үзэгдлээдэг. Тэгэхээр эцинко кушинкогийн хам шинж бол баг зэргийн айхтар тархалаагүй байхад ч гэсэн ийм арьс нь ингэж язралд өгч байгаа энэ шинжийг бол ерөнхийдөө хам шинж гэж хэлээд байгаа. Эцинко кушинкийн хам шинж гэдэг. За дараах нь бол бамбай булчирхай шүүрэл. Бамбай булчирхай жижигрэх юм уу томрох үзэгдлийг бол бамбай булчирхай шүүрэл ихтэх өвчин, бамбай булчирхай шүүрэл багдах өвчин гэж ангилдаг байх нэ. Тэгэхээр ихтэхэд нэг өвчлөл бий болдог, мөн багасгад өвчлөл бий болдог о гэдэг бас анхаарах хэрэгтэй. Манайхан бол бамбай булчирхайгаа томроогүй л байвал би хэв юм байна, зүгээр байна гэж ойлгодог бол бас багддаг юм шүү. Энэ шүүрэл нь баг байвал хүний биед бас сөргөөр нөлөөлдөг юм шүү. Нөгөө бодисын солилцоо явуулах эрчимгүй болгодог юм шүү гэдэг юмнуудыг бас мэддэг байх хэрэгтэй. За дараах нь нэлээд том зүйл бол одоо энэ дааврын тусламжтайгаар нөгөө нэг чихрийн шижин өвчин үүсгэж байдаг дааваргүй болох тийм ээ ийм тохиолдолд нойр булчирхаагаас ялгарч байгаа тохиолдолд чихрийн шижин өвчин үүсэж байгаа. За энэ зурган дээр харуулж байна тийм ээ нойр булчирхай эсүүд хэрхэн бий болоод байна вэ? За ингээд сахарын ихтэлт буюу багдалтаас шалтгаалаад чихрийн шижин өвчин бий болно. За мэдээж эрэг одоо энэ дааврын эмгэгээс шалтгаалаад энэ сахарын өвчнөөс шалтгаалаад ч гэдэг юм тий. Тархалт их хэмжээгээр явагддаг. Тархалтаас шалтгаалж одоо дааврын эмгэг бас үүсч идэг. Дааврын эмгэг дутснаас тархалт бас үүсч идэг гэдэг ийм өвөрмөц
онцлогтой байна. Тэгэхээр бие орчны маань зохицуулж байдаг одоо тэр дотоод шүүрлийн булчирхаануудаас гарч ирж байгаа дааврын бол одоо тогтвортой барих шаардлагатай байдаг байна нэ. За ингээ өнөөдрийн хичээл энд хүрээ дуусч байна. За бүгдээрээ одоо яг ихэр дотоод шүүрлийн системүүдэд нэрлэж сурах. За дээр нь одоо эдгээрүүд маань ямар үүрэгтэй вэ гэдгийг мэддэг болох. За тэгээд одоо багшийнхаа хичээлийг үзээд товч тэмдэглэл хөтлөөд аваарай. За ингээд анхаарал хандуулсан та нартай баярлалаа.